бүгдээрд нь 25 сарын 23 Бурхан Багшийн их ном уйны өдөр байгаа. Дөрөвт өдөр энэ өдрийн мэндийг хүргэе. За манай Happy 24 клубын тоонлоо орсноосоо шинэ мини аппликейшнүүдийн юм яг нэлээд сонирхдаг байгаа. За тэгээд өчигдөр бид бас мэдээлэл өгсөн. Энэ дээр нөгөө за энэ төслийн талаар дэлгэрэнгүй тайлбарлана гэдэг. За яг ойлгомжгүй байгаа бах зарим нэг хүмүүст нь. За шууд юуроо үзүүлж явчихье. Гараа өргөч. Сонсогдож байна уу? Сонсогдохгүй нь уу? Хэлэр аа за сонсогдож байна шүү. За баярлалаа. За шууд юуроо аваа тийм ээ. Төрөөч л үгүй. За төрөөч Telegram дээр ингээд за би бол энэ ингээд суулгацсан байгаа. Энэ өчигдөр үсэн энэ хаягаар ингээд суулгацсан байгаа шүү. За энэ бол бас л нөгөө Telegram дээр хийж байгаа wallet гэж яг энэ төсөлтэй холбоотой төрөөч болдог. За энэ дээр шууд нэг зүйлийг анхаарах зүйл бол шинэ хүмүүс үүсэж магадгүй. За энэ дээр дараад seed үгээ авах хэрэгтэй. Seed class гэдэг. За энэ дээр ингээд дарангууд доор нь хоёр юм байна. Seed үгнүүд байгаа private key гэдэг. Энийг бол хинтж үзүүлж болохгүй шүү дээ. За би бол энэ дээр одоо жишээ нь private key гэ copy гэж дараад би зүгээр энэ дээр copy гэдэг дараа. За copy гэсэн тийм copy гэж авлаа. За энэ юм хэрэгтэй гэхэлээ энэ Telegram дээр байгаа төрөвч одоо яг энэ төрөвч маань back гэдэг ингээд бүгд тэ ороож байгаа. За энэ бол сүйж сүлжээтэй холбоотой байхгүй. Нэг өсөндөө яах чинь гэхэлээ за энэ дугаараа бидний хийц одоо энэ claim хийгээд байгаа token гэж ocean гэж байна. Delphine гэж байгаа те эднүсийг одоо өргөтгөхийн web дээр одоо жишээ нь энэ дээр одоо миний танаар тарагдж гэнэ үгүй юу? Сүр wallet байгаа. За энд ингээд би даалаа. Компьютер дээр нь орж ирэх гэсэн үг шүү дээ. За энэ бол өмнө нь байгуулсан данс шүү дээ. Энэ сүр өргөтгөл wallet төр. Тэгэхээр энэ дээр би татаад одоо нөгөөдгөө хийчих гэж гэсэн. Шинээр wallet үүсгэхэд seed phrase-аар үүсэхгүй private key-гээр нь үүсэхгүй. Тэгэхээр би энэ дээр web wallet mob гэдэг энийг суулгацгаа гэсэн. За ингээд орсон. За энэ дээр 08 юу сүү гэдэг те. Эхлээд яг энэ сүү сүлжээтэй холбоотой биржэс ч юм уу өөр төрөвчэс яг энэ данс руугаа сүүгээ шидэж болно гэсэн үг аах. Ингээл копи ч штэ копи таж аваад байнс юм уу бай бит юм уу энэ лөө ямар нэгэн юу сүү шилжүүлчих болно. За шууд энэ дээр орсных би шууд үзүүлчих. За одоо би нөгөө төрөвчэн дээр буцаад орё. Үндсэн анхны энэ дээр. За энэ дээр сүү байна те. За энэ бол ягаад үзүүлээд байгаа гэхдээ үйлдэл хэрэгтэй. За би энэ сүлүүгээ сэнд гэдэг орлоо. Энд за хоёрыг за бүрийг шилжүүлчихэ. За нөгөө компьютерд явсан wave file төрөвч за одоо ороод төрлөө. Ийшээ шилжүүлэхэд 003 сүл. За энэ сүл сэй бол энэ MetaMask-аас салсан төсөл байгаа шүү дээ. Facebook-тэй холбоотой. За сүлүү бидний сүртэл орж энэ дээр юу авчихсан баа. Одоо дроп авчихсан гэсэн үг шүү дээ. За ингээд шилжүүлсэн. За одоо энэ лүг орлоо. За ингээд 389 ороод ирсэн юм байна. Тэгэхээр аппликейшн дээр суулгасан төрөвч болон миний энэ дээр одоо яг ижилхэн байх ёстой гэсэн. За энд ороод ирсэн байна шүү. Одоо би хажууд нь аппликейшнээ үзүүлж байна. За энэ юм их болоод байгаа шүү. За одоо яах вэ гэхээр энэ дээр бидгүйс төрөвч лүг орё. Энэ ердийн файлэд за ocean гэдэг энэ токны claim буюу олборлож байгаа гэсэн. За олборлохын тулд яаж юм гэхээр энэ дээр за deadless нэгэд шууд энэ төрөвчийг тайлбарлаж очив. Transfer swap ашиг хийх гэж байна. За transfer руу дараа ямар нэгэн газар руу шилжүүлэх хэрэгтэй байх нь. Swap гэхээр энэ дотор руу шилжүүлж одоо өөр үйл хөргөж болчих. За би 3 ороод ирсэн. 5 хувь гэхээр нэг хэдийн ч 3-ийнхаа 50% шилжүүлж болж байна. За ерөнхий ашиг хийхлээр энэ цаашдаа хоёрдах одоо энэ төрөвчний аян явагдаж байгаа эрдэнсийн хамтар гэдгийнх нь энэ нь одоо нэг өдөр 6 цаг гэхлээр оройны 8 цагт эхлэх юм шиг байлаа маргааш 8 цаг энээс өмнө одоо жишээ биднес энэ лөө яваад орчих юм гэсэн үг багхгүй хоцорч байгаа ч гэсэн за доор нь токен байна NFT дээр таалаа за энэ за ийшээ юу Lucky Wheel гэдэг нь комикс уу гэхлээр дахиад нэг юм таавраар дардаг ч юм уу хөрд мөр гарах бах. За одоо энэ claim гэдэг рүүгээ би оръё. Claim гэдэг. За
За ингэвч яг энэ дээр үндсэн нөгөө тоглоом юм биднес ноткойны дараа л ингээд тоглоом юм шиг юм яваад идэг өссөн шүү дээ. Тэгээд тэр цуглуулсан токен маань одоо 200 мянга 300 мянга зарим нь 40 сая ч гэдэг ингээд хувиргаад манай клубын хүмүүс дунджаар 20-25 мянгаар авсан байгаа. За энэ өнөөдрийн хаашаар нэг 120 доллар за 10 цент дээр нэлээ явсан. Тэгэхэд зарсан бол 250 доллар байна. Энэ юу харагдаад байна гэхэл биднес цагаа дараад юм тоглоомч юм уу дардаг тап хийдэг төсөл рүү миний аппликейшн рүү ороход цаг зарж байгаа болс цаагаараа тодорхой хэмжээний энэ крипто валют төр явж байгаа төслүүдийн гараагүй токен хинтгэ авцсан үнэгүй авцсан гэсэн шүү дээ. За бүрч үнэгүй ш цаг зарсан. Хажуугаар нь биднес энэ дээр арилжаа хэрэгсэл үүрэхгүйгээр мэдлэг маш их олж авч байгаа. За яг ийм хүн маягаар одоо энэ ороод ирсэн. За одоо энэ дээр клейм гэдэг би дараа 5.2 гэдэг. За энэ дээр за би клейм дээр нь дарж байгаа шүү. Тэгвэл энэ усан онгоцон дээр нэг нуужгаа загас мах сарнаа ч юм уу шүүрдэл явах хэвчээ. За би клейм лцсан. Тэнгүүд энэ левел ап гэдэг нь тэгэхээр за яаж левел ап хийчих вэ? 40 оушноор хийчихэ. Нэгдүгээр левел дээр 20 байсан. Хоёр дээр 40 боллоо. За левлийг ахиулахын тулд би энэ дээр 40 одоо юугаар оушноор хийх нь шүү дээ. Одоо л оушн токен гараагүй байгаа боловч энэ аппликейшн бол энэтэй холбоотой бусад аппликейшнүүд дээр зарагдаж байгаа. За тэрийг би цааш нь үзүүлье. За тэгэхээр энэ порт болохдээ 3 цаг тутам ингээд загас үйлсэн олсын эрдэнсээ ингээд клиентэд өөрийнхөө дансанд хийж яах гэсэн үг багхгүй. Одоо хөрөглүүлж яах гэсэн. За энэ дээр нь дэлхийн зурагтай юм байна. Энэ дээр дараа. За энэ одоо юу гэдгийг талаа одоо фүүдүүд бүгд өөрсдийн левелтэй одоо. Энийг ахиулахын тулд би 3-ыг дарах нь шүү дээ. За миний дансанд одоо 3 байна. За шууд ингэж явчих цаг алдахгүй бол за би энэ 3-аар левел ахиулын дэлхийн хэрэг за үзье. Одоо ингээд та нартай цуг үзэж байгаа шүү. Юу болохыг мэдэхгүй. Харай. Шинээр өгч байгаа дөнгөж хэлсэн. За манай нөхдүүд бол ихэнх цагийн өмнө эхэлсэн. За энэгүүд левел агчиж штэ 2.5 өвчүүлэгчтэй болчихжээ. За тэгэхээр яах вэ гэхээр оушн хэрэгтэй байх нь байна. Суй хэрэгтэй байх нь тэ. А вок бит гэдэг дээр нэг дараа энэ дээр тэнгүүд энэ дээр одоо нэг хэдэн өдрийн дараа энэ бол ажиллагаанд орж ирэх юм байна. 6 өдөр 7 цагийн дараа одоо нөгөө бооцоо тавих юм уу. Тэрний наа энэ дээр бол хөрөлтөл үүсэх ёстой. За энэ нь бол дараа ингээд явцын донд өөрсдөө мэдчих боломжтой. За энэ level up бол нэг цаг тутамд энэ муучхайгийн одоо барих хэмжээ бас их хурд ихсэх ёстой. Нэг усндоо энэ толбурлж байгаа ocean token-ы хэмжээг ин тогтмол цагтаа их байхын тулд бас level-ийг ахиулахын тулд 20 ocean хэрэгтэй болох нь шүү дээ. За энэ ocean. За энэ ocean-ыг одоо зарахгүй яаж авч болох вэ гэдэг талаар би ярих гэж байна. Одоо. За тэгэхээр энийг ахиулж болно. За одоо тэрийгэд төв тавиад энэ mission гэж байгаа. Mission гэдэг нь тэр дараа та бүдэн өөрсдийнхөө Discord-той холбоно байна. За энэ гурван social-той холбочих лэр үнэгүй одоо төлбөрийн газ орж ирж байгаа. За энэ бол consumption гэхэлэр дараа нь янз бүрийн төслүүд дээр оролцоод биднес node дээр оролцож гэсэн мэдэн шүү дээ. Тэгээд авчих боломжтой байгаа гэж байна. За энэ хэдийг нэг дараа ороод авчих юм байна. Ажиллуулчих юм байна. За mission лүгөө оръё. За friend гэдэг нь нөгөө миний дансаар өгсөн өчтөрөөс хойш хэдэн 15 friendтэй болсон байна. Энэ дотор манай одоо миний friendүүдээс хинэн оошныг сайн цуглуулсан байна гэдэг нь харагдчиха. Энэ дээр 555 гэдэг. За энийг бол яг юм юугаар органикаар нь цуглуулж болно. Одоо хүлээгээд энэ level up-ыг нэмж болох нь шүү дээ. Сайн ярьчлаа тий. Тэгэж болох нь шүү. За порт-ийн үзье. За энэ бол дараа ингээд нэг bond дээр очиод энэ холбурсан далааж уусан сонгоцсон байгаа загсаа яах чинь нэг тодорхой гарах бах энэ. За үүнээс гадна одоо биднес оошныг авах боломж байгаад байгаа. За яаж авах вэ гэхэлэр энэ Sue wallet дээр ороод энэ apps гэдэг дээр орчих. За apps гэдэг дээр ороод ингээд доошоо тэгээд гүйлгээд та нар явжгаад за turbos гэдэг дээр ингээд дараа. За энэ дээр ингээд авах хэрэгтэй. Дарангууд turbos дээр
За ингээд бас сүйтэй холбоотой ингээд холбогдчихлоо шүү дээ. Миний нойл 8 гэдэг энэ миний сүү яваад байгаа байхгүй. За энэ нөгөө төрөвч чинь Ocean 18 байна. Энд юм байна. За дахиад би энэ шиг 5 сүү ч юм уу шилжүүлээд юуга яагаад та тийм ээ? 5 сүү ч юм уу 3 сүү шилжүүлээд нөгөө та нарт бас үүсэх шаардлагатай очир энийг дахиад нэг хийгээд. За энийг бол юунаас шилжүүлж болно шүү дээ. Бирж үтээс те шинтгэл баг авчаа. За буцаад нөгөө үндсэн лөөгөө ор энэ дээр надад сүү байгаа. За энэ одоо энэ төрөвчнөөс шилжүүлж байгаа боловч яг л ялгаагүй. Энэ дээр одоо нэг за урыг шилжүүлээ дахиад нөгөө бичлэгийн ихэнд давчихсан юм үзүүлж шүү дээ. За дахиад 3 за арай ялгаатай 4 болов. 4. За ингээд нөгөө саяныхаа зэрэг файлыг тоо шилжүүлж яах гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энд одоо ороод ирэн тийм ээ. За 4 гэдэг ороод ирж шүү дээ. За ороод ирсэн. Одоо яах вэ гэхээр энэ турбос дээр бичсэн талаар Ocean авч явж шүү дээ. Ocean за хит хайштай. За энэ хайш одоо жишээ 6 сар ч юм уу хизээч ингээд гарах магадлалтай. Одоо бич дээр гарахаас өмнө мэдээж энэ тоглоом юм уу энэ аппликейшнийг ажиллуулна шүү дээ. За трейд гэдэг ингээд хэр хит вэ тийм ээ? Одоо сүү хиттэй, доллар хиттэй байна уу? За ингээд би за энэ яг хайш хөдөлж чаддаг учраас ингээд яаж вэ? За би ингээд трейд гэдэг авчи энийг. За энэ төрөвчин дээр авч ш та шимтгэлээ арай 434 Ocean авлаа. За ингээд би Ocean толчж байгаа гэсэн. За ингээд миний дансанд одоо хэд байна арай 434. За ингээд яах вэ? Ингээд би одоо нөгөө юу руу очих вэ? Ocean толчлоо. За хайш машаа та нар өөрсдөө тооцчихно. Энэ дээр тоо нэмшээ ажиллуулах шаардлагагүй гэж үзэж байна. За одоо level буюу юунуудаа бас хэсгэж байна шүү дээ. Би одоо хичнээж Ocean толцсон. За 40 гэдэг нь чинь clear. За одоо надад бол 434 байгаа. Би 40-ийг нэгэд үзье. Level up хийгээд. За иймэрхүү маягаар ингээд та өөрийнхөө high level-ийн хэсгийн хурдан хэсгийг юм уу level up хэсгийг юм уу гэдэг ингээд явах нь. За би одоо 3 дугаар level руу орцсон. 60 болчих чинь тий. За 60 дахиад энэ левелүүдийн би нэмээд байя л да. Яг хэдийг зарах гэдэг вэ? Хэдэн левел юм тий. Левел ахиулах чинь сайн штэ. Энэ 5 цаг тутам нэг клейм хийх боломжтой болж байна. За 100 байна. За би 100-аа дахиад ахиулъя. 3 цаг тутам ингээд хүн дараа гэдэг чинь ядаргаатай байхгүй. Тэгм учир 24 цаг ч юм уу 12 цаг байж байна. Одоо 4-р левел нь. За 100 зарлаа. За 24 цаг. За би 160 зарцсан. Дахиад 160 Ocean-ыг зарцуулъя. Нэг өсөндөө хөрөнгөлөлт хөрөнгөлүүлж байгаа 2-2 цагт ингэж энэгөө орохгүйгээр 24 цагийн дот дараа би энийг клиндэх боломжтой болчихжээ гэсэн үг байхгүй. За ингээд 93 зарагдаад 434-өс ч хэдэн чинь очлоо шүү дээ. За энэ нэгж одоо цаг ашиг их хурдтайгаар ихсгий. За дахиад 20. За энэ бол одоо хэд тултын харьяа бүгдээрээ те Ocean token-ороо авч шүү дээ. За 2 цаг. За дахиад 100 гэж. За дутлаа. За ингээд дутчвал та энэ хурдаа ирсэн хүртлийн хэдэн Ocean байх нь хэдэн сүү байх нь саний хийсэн аргаа ихсэгч багсах юм уу та хийгээж очих нь. За ингээд болчлоо шүү. Болцсон. За асуух зүйл байна гэж. Гараа өргөд асуугаа. За асуугаа нэрээлээд асуу таараа. За за. За тэгэхээр бусдаа хэлж ярих юм байна уу? Байхгүй юм шиг байна. За ингээд оролцсон баярлалаа. Гарлаа шүү. За. За.